Энэ миний хоёр жижиг аквариум. Энэ жижиг нь 10 литр орчим. Ургамал ургуулж ирсэн. Тэгээ талын тэр 160 байсан. Одоохонд бол классоны үлдэгдэл ганц сом. Энэ сам арга байгаа. Энд нэг шинэ ургамал авсан. Энд ургуулах гэж байна. Бас нэг ч сайн урахгүй байх шиг байна. Энэ нь болохоор cherry barb нут харуун шиг хитэн самурхан ромлас гэвэл java fern java moss эдүү мушиха сангийн тэгээд энэ петуилья мэлэн шүү. Энэ доогоор нэг хит уулна. Have grass тэрсэн тэгээ нэг сайн урахгүй байгаа. Дээдлийн гэрэл нь шатцсан. Нэг сайн гэрэлтүүлэг өгч чадахгүй байгаа. Next. Видимо.